Байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Наран гэрэлтэйрээ. Тийм байна. За сайн байна уу? Юуны юм танд хорвоо дэлхий дээр хүн болж мэдлсэний баяр тмүүч. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье Наран гэрэлээ. Оо баярлалаа. За тэгэхээр яг одоо би тантай энэ цаг мөчид онлайн FM радио долгионоос холбогдож байна. Радио долгионоор дамжуулаад танд хаягдж илгээсэн чин сэтгэлийн үгстэй илгээж байгаа. Айдууны мэдчилгээ ирсэн байна. Доо баярлалаа ямар гоё юм бэ. За тэгэхээр Наран гэрэл маань уцаа барьж байгаа энэ хүм мэдчилгээг дуустал нь хүлээн сонсоорой. Яг одоогоос хэсэг хугацааны өмнө бол нэлээдгүй ажилтай байсан баг гэж бодож байна. Яг одоо таньд хараад одоо таньд хариу дуусчих. Аха одоо яг магадгүй мэдчилгээ сонсох боломжтой болсон болов. За тэглэг байха. За тэгвэл хин мэнчлэгийг хаанаас хинээс танд зориулаад гинтийн бэлэг болгоод таны баяр дээр баяр нэмэхэр илгээсэн бол гэж бодож байна. Харин одоо энэ баса. Өөрөө хмаа таатай таавал хурим баса. Халаг дэлхийд намайг ганцаардл бүү үзгээ гэж ашгүй бурхан гар таталгүй хайрлсан амьны хідэн нөхөдтэй билээ би. Алтан үсгээр бичиж тэтэм хийгээд өмсмөр анд нөхөд минь миний цорын ганц гангараа юм а гэсэн байх юм. За тэгээд энэ хүн мэдчилгээг таны тэр дундаа бүр хамгийн сайхан дотны найз олон жилийг нөхөрлөж байгаа жаргал зовлон бүхий л зүйлийг хамтдаа хуваалцаж байгаа. Ааха. Багийн минь найз, хайртай найз Наран гэрэлтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Туулсан амьдралдаа цагаах мөртөө төрвсөн түүхэндээ гэгээхэн аялгуутай хойш үйдээ дурсагдах нэртэй хотол түмэндээ бойноо цагаан гүйлтэй варай миний найз. Миний найзын хийсэн бүхэн дандаа өөрт нь алдар гав яг авширч байгаа холтгой гэд найз жаргал туяагаас гэж хайгилж илгээсэн байна. За магадгүй яг энэ цаг мөчид бас сайхан бэлэг дээр гинтим бэлэг болж чадж байгаа хүмүүс өнөөдрийм бас таны баяр дээр баяр нэмээд онцгой нэг гоё бэлэг бол чадж байгаа лоо гэж бодож байна. Үгүй яг оо маш том бэлэг болж байна. Маш баярлалаа найзтай. Нөхөрлөл хайрын дээдэн болсон найзын ариун холбоосоор нандин сайхан үгсийг бэлгэлэх гэж хайрын дурсамжийг хуваалцах гэж хатуу зөөлрийг эвлүүлэх гэж хоёр гүйл сэтгэлээр тайтгаруулах гэж урмын үгээр бибисээ тордох гэж гонсон үедээ бибиний дэмжих гэж гялалцсан амжилтыг нь дэмжих гэж дуусшгүй ирэхлээр нандинах гэж давтагдшгүй энхэн насанда үргэлж нэг нэгэндээ итгэлцэх гэж найз минь чи надтай учирсан. Найз нь ч бас чамтайгаа таарсан билээ гэж энэ хүмүндчлэгийг тань зориулаад жаргалтай туяагийн зүгээс эрүүлэнх аз жаргал бүгдийг хүсэн өрөөгд алтан цэцэг нарын нарын хамтын уран бүтээлээр найзууд гэсэн гоё дуугаар илгээж байна. За баярлалаа. Тэгэхээр та бас уцаа барьж байгаад энэ хүмүндчлэгийг дуустал нь хүлээв сонсороо хоёла хоёр дуу сонсох юм байна. Тань зориулаад бас мөн камертон хамтлагийн уран бүтээлээр төрсөн өдрийн дуу баяр дээр нь баяр нэмсэн байна. За тэгвэл хамтдаа ямар ч байсан хоёр сайхан дуу сонсоод эргээд уулзъя тийх үү? За тэгвэл баярлалаа. Тийла тотсон онжи дүүдэ тодхим босши над руу орсан Ахны цас шиг хэргүй сэтгэлд Антнаад чамда жарлыг хүсье Баяртай гэж хизээч би хэлэхгүй Бардан зангаргаж найзаасан ургуулгүй Хүмүүс ганцаархна тулдаггүй Ятхийн нэг шиг ганцаар үгшигдэхгүй Дээр хүхмөгч тэнгэрийг Ширтэж хансангүй Дорц хэвэрч газрыг Гишгэж үйдсангүй Найд хойд тасраад Үйлчхан Чам тайван хамт Ду чам сонгүй Сай
хайлла дотсон онжилуудас сар шиг мөнгөч нас тай уфтсэ сайхан бүхний мэ Зэч би хийхгүй Бардам зам гаргаж байцаасаа нур бүхгүй Ядуу орчлон хүмүүс ганцаах матуудгүй Ядх хэнэг шиг ганцаар шиг дэхгүй Дэр хөхрөгч тэнгэр Дэр хөхрөгч тэнгэр Шүтэж хамсан Кишгэж ойцсон гуй Найд түү хоэр тасура Уй чхансон гуй Найд чхантайгон хонд Дуу чхансон гуй Найд түүгч дэнгэри Ширты чхансон гуй Дорцы дийгч гадзры Кишгэж ойцсон гуй Бутан богдын орой ертөнцийн гоник цэг дээр буугаад нисэх шувууны жигүүрт би ятаархдаггүй. Буруудаж, зүвдэж, дутаж, сагаж амьдэрсэн ч бусд нь яхав. Амд нөхтөрл би дутаагүй. Учир нь гэвэл ийм сайхан гайхалтай найзтай уулзаас. Намрын усан борооно яндан даган урсахад найзыгаа дэргэд дулаахцах гэж гэрээсээ би гардаг юм аа. Санаа нэлэх холны дундаас Санаа нэлэх нэгний алны дундаас олж сайн уугийн танаад амд болцдог. Сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн цаншгүй шахам хайлсаад бие биесээ түшин явдаг. Амд найз нөхөрлөл гэдэг бол ховорхон орлох эрдэнэ. Яг л түүний айдлаар хамгийн ховорхон найз минь чи минь юм шүү. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гэж. Өнөөдөр төрсөн өдрийн тухайж байгаа хайртай багын найз Наран Гэрэлтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Яг л энэ дооны их шиг хөг аялгау үгс бүхэн өрд чин зориулагдж байна. Найзтай хайртай шүү гэж. Жаргал туяагийн зүгээс зориулан хөргөж байгаа баярын мэндчилгээ үргэлжилж байна. Наран Гэрэлт зориулсан баярын мэндчилгээ төрсөн өдрийн дуугар үргэлжилж байна. Өдөр чиний хордод мэндэлсэн өдөр. Үлгэрийн цэхэр орчлонд ирсэн энэ өдөр. Найч бай, амгач бай, бид бүгдээр адилхан. Another destiny man who's like it could all be silent
Наста төрс өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Үсгүй чи талан тарахта үргэлж нэмсэглэж агараа. Бүдэр чонсон чулууга хараад ч нээж яваарэ. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний л төлөө хөдөлж байдаг болохоор тэр шүү дээ. Ирхэс нара тойрон эргэх тэнхэлгэн чи билээ. Эрдэмтэн мэрэгд чамайг жаргаах гэж сургаал ногоо хайрлаг юм билээ. Энэ цэлмэг хөх тэнгэрт нь алгасалгүй нар сар хүртэл чиний л төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг юм аа. Бодон тэнэрчэн чамайг бусдыг өрөөсөө илүү хайрлаж сураарай гэж бурхад чамайг эмгтэй хүн их хүн болгосон билээ. Эсвэл минь найз минь хар багын анд минь өглөөс өрөөд нэмсэглэж байгаарай. Өнөөдөр хоёр маргаашаасч үнэн зөнтэй шүү. Жагтай хоёгийн зүгээс өнөөдөр төрс өдрөнд хойж анайз наран бүрэлдэй зөрүүлэн баярын мэдээ хүргэе. Үзэгслэн гоогоор өргө чимглэж үргэлжийн мөнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг нээдэр зурж аз жаргалын эзэн байгаарай хэмээн. Өнөөдөр төрс өдрөнд хойж байгаа найз наран гэрэлтэй зориулан жаргалтуя багын найзынхан зүгээс илгээсэн чин сэтгэлийн өгстэй мэдчилгээ нь хүрч байна. Харин одоо мэдчилгээнийхээ эзэнтэй бас эргээ толбогдож байна байна уу? Аа байна байна. За тэгэхээр танд зориулж танд хайгалж илгээсэн мэдчилгээ нь хүрлээ. Мэдчилгээ таалагдав уу? За найзтай хандаж өгч хэлмээр байна. Оо найзтай хайрцаг шүү. Уур их хавцаа. Маш баярлалаа. Гэрний бисүү байж чадлаа. Гэрээ сонгох байгаа хүнд маш гоё бисүү байлаа. За тэглэг яхаа. Тэгээд баярынхаа өдрийг та бас сайхан тэмдэглэрээ. Танд ажил үйлсийн өндөр амжилтыг хүсье. Эрүүл энхийг хүсье. Найзтайгаа холбогдорой. Сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай. Да, байна. Тэгмээ хамт олон хүн ирж байгаа. Энэ нь үгүй. Яг л үгүй. Яг л үгүй. Маш хөөрлөө. Баяр та. Аа, баярлалаа.